Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол улсын засгийн газар, Япон улсын олон улсын хамтын ажиллагааны байгууллага хоорондын COVID-19 цар тахлын эсрэг хариу арга хэмжээний яралтай тусламжийн зээлийн хэлэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 11-р сарын 23-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлснийг аюулгүй байдал гадаад удирдлагын байнгын хороо 2020 оны 11-р сарын 30-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Дорж Ханд зээлийн хэлэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд коронавирусын цар тахалтай эдийн засгийн хүндрэлтэй үед урт хугацаатай бага хүүтэй зээлийг авч дотоод эдийн засгаа сэргээх, зээлийн төслийг санхүүжлэхээсээ илүү төсвийн дэмжлэг байдлаар авах, хувийн хэвшил, жижиг дунд үйлдвэрлэлээ дэмжих, ажлын байрыг хамгаалахад анхаарч олон улсын байгууллагуудтай яриа хэлцээр хийх, их үүсвэрийг татан төвлөрүүлэх чиглэлээр сангийн яам ажиллах шаардлагатай тухай. Улсын хурлын гишүүн Алтан Хуйг зээлийн хөрөнгийг үр ашиггүй зарцуулахгүй байх, шаардлагагүй зардлаан багасгах. Улсын хурлын гишүүн Цогтбаатар цар тахалтай холбогдуулаад Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хяналтдор бүсийн эрүүл мэндийн нэгжүүдэг байгуулах асуудлыг судалж, бүс нутгийн хамтын ажиллагааг дэмжин хамтарч ажиллахад гадаад харилцааны яам анхаарах. Энэ асуудлыг хэрэгжүүлэхэд сангийн яам дэмжлэг үзүүлэх. Улсын хурлын гишүүн Бэйн хамгаалан төсвийн алдагдлыг нөхөхөөс гадна төсвийг бүрдүүлдэг татвар төлөгч аж ахуйн нэгжүүдийнхээ үйл ажиллагааг дэмжих, эдийн засгийн уналтыг зогсоохот анхаарах, зээлийн санхүүжилтийн тодорхой хувийг үүнд зарцуулах, сангийн яам, засгийн газар, улсын онцгой гомц үндээр анхаарч ажиллах. Улсын хурлын гишүүн Ямагийн Инкулд зээлийн хэлэлцээрийг дэмжиж байгаагаа илэрхийлж, засгийн газар зээлийн санхүүжилтийг цар тахалтай тэмцэх болон цар тахалтай холбоотойгоор үүссэн төсвийн алдагдлыг нөхөх, төсөлд тусгасан арга хэмжээнүүд болох эдийн засгийг идэвхжүүлэх, нийгмийн эрүүл мэндийг хамгаалах, цар тахлын үед иргэдийн амжиргааг дэмжих, орлогыг нь хамгаалах, нийгмийн хамгааллын арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх чиглэлээр зориултын дагуу зарцуулах нь зүйтэй гэсэн сануудыг тус тус гаргалаа. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувь 71.4% дэмжиж сойрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын засгийн газар, Япон улсын олон улсын хамтын ажиллагааны байгууллага хоорондын COVID-19 цар тахлын эсрэг хариу арга хэмжээний яралтай тусламжийн зээлийн хэлэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад удирдлагын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.